Монголын залгинууд хоёр хүн ирж байгаа ч үдэ ангаад байгаа ч тийе сайн байцхан нуу сайн явж байна уу болтгүй шаруугүй бай сайн цоод үзтээ болтгүй шаруу хүн гуай мэргүй явж байна да. Хотод баярлуулчмаар юм байна нөө. Бид дүнгүй цая хоолоо хийгээд идчихсэн. Тя хотод ёй. Яхтууд цай байхгүй ядаж чинь халуун байна. Хөгшөөний нэг амны цангаг тайлцгаа нэг аяга дагш хүүтэн усч байсан чи байхгүй. Бац. Гүн хамар цоргоо явуулчлаа. Энэ болсон тийм байна. Бог малын болсон мах өнөртэй явуулчлаа шүү. Өнөрт ч байна. Энэ хажуу айлаас л өнөртөж байгаа. Аа, энэ хаяа хавцаа өнөртэй явуулчлаа шүү. Гүй ээ, болтгүй шаргуун гой. Манай эсхий турга маань нэмгэн болохоор хан нэгт үнэртэй даахгүй юу да? Тя. Тяк. И. Я. Хуй болтгүй шарам хүн гоо та юу хийж байна? Би та өөрөө хоцоогоо хийж идэе та. Тэнд дурсууги. Бага мо. Бага. Цагаан биш үстэ. Бага. Бэн үү? Гүй цаацраа чи. Хоол байгаа биш үстэ хөөе. Хоол байна. Бага. Гүй хурдлаа чи. Хурдлаа. Монголоор ол байна шүү.